Наадмын vlog эхлэж байна. Red Burger Аягсынтай үерхдэг юм уу? Хоол өгөхгүй байгаа юм та. Red Burger руу залгаж байна. Задгаа мөнгө байна уу? Байгаль бидэнд хэрхэн өгч outfit check хийх чинь наадмын Red Burger руу залгаж байна. А, байна уу? Байна уу чами? Найз нь гэрийнхэн доор ирчлээ шүү. Гараад ирээрэй. Гарч гарч. Юу гарцсан явж байна. Лифтэнд сууж байна. За, найз хүлээж. За, одоо яа гарлаа. За. One hour later. За, юу вэ? Гоё дулаан өдөр шүү дээ. Яа, чиний камер чи ямар гоё юм бэ нэ за. За, X-ийн рүү залгаж байна. Өглөөний минь. Аяа, X-ийн гэрийнх нь гадаа ирчлээ. Ийм хурд ирчихэж байгаа юм уу? Аха. За, гарлаа, гарлаа. Жорж нэрээ энэ vlog т зориулаад дээл авсан байгаа шүү манайхан. Монгол цамц. Монгол цамц авсан Монгол байгаа. цамц. Монгол цамц ер нь бас дажгүй харагдаг юм байна. Тийм. Дээл чинь бүр үнэхээр гоё дээл энэ. Баярлалаа, найз. Монгол цамц. Аа, за. Бид хоёр X-ийг одоо ингээ 20 минут баг хүлээж байна. X ирээчээ. Би бол нэг яахгүй нөө, би бол урдаа суухад гоё. За, урт сууцсан байх шүү. Наадмын vlog эхлэх гэж байна. Хойш руу идэнэ. Yeah, let's go. Сайн уу, манайхаа. Бид гурав одоо явж наадамллаа. Яг 7 сарын 11-нэрээ болохоор гэр бүлийнхэнтэйгээ явцгаачих болохоор Орчлон тэмдэглэж байна. тэгээ найзуудын наадамлалт хийх гэж байна. Наадам, happy наадам. Happy наадам. Гурлаа зэрэг хэлэх үү? За. Happy наадам. Дахиад. Жорж Гэрэл яаж 1 2 3 Happy наадам. Сайхан наадамлаарэ. Түмэн олон маань. Уухай. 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 Би ч одоо наадмаар бүх үзээ завгүй. Аа ёо. Ой. Начин мачин гэж мэдхүү та нар заа начин э. Юу Чи бас юм уу? гоё хар дээл өмссөн шүү дээ. Гурлаа яг хар дээл өмссөн бэлээ. Би бас хар дээл. Бид гурав ингээ хослоод байгаа байхгүй. Яна, одоо тэгээд нөгөө хоёулаа үерхт юм уу? Тэр хоёр үерхт юм уу энэ төр гэдэг гурлаа үерхт юм болчих би тэр. Red Burger Аягсынтай үерхдэг юм уу? Үгүй. Чи албаа асууж. Харин чамаас Ямар муухай. Хүмүүс тэгэж асуудаг хөтлөгчөг орж ирж байна. Үерхэж мөрөхдгүй байгаа шүү. Тий, үерхдэггүй бид гурав ч Найзууд байгаа өстой. Үнэхээр сайн найзууд ахгүй, бид гурав ч хамтдаа өсчин орж өсөндөө хийм хамтдаа хийддэг. Тийм л зүү хоромгүй тийм найзууд байгаа шүү. Би ч хүртэл Жорчтой найз, намайг бас үерхдэг мүерхдэг гэд ойлгочтой хүмүүс бас байгаад байдаг харин тийм. Яа, одоо бид гурав тэгээд хотоос жоохон гараад хуушуур авч идээд, айраг мариг олдвол бас айраг авч уугаад, тэг би бас салат хийсэн. За, бид гурав одоо замын нэг дэлгүүр ороод ундаа авч уух гэж байна. Хуушуртайгаа ундаа гоё. Яа, гоё штэ зөгцөн тийм ээ. За, тэрнээс өмнө бид гурав outfit check хийх чинь наадмын Louis Хамтаа хэдээр авсан бэ? Louis Vision. Аа. Louis Vision. Vision. Маш Хэд гоё. гэж байгаа юм бол, хадаас авсан юм бол? Louis Vision. За, өмд. За. За, маш гоё харагдчих. Зүгээр өмдтэй, тэгээд ийм боталтай. За, ихсэн. Надаас хийж сурвалжлага авахгүй мó? Аа, тийм байлгүй. За, дээдлийн ханаас авсан бэ? Аа, no idea. Гутлуу 7 сая. 7 сая дээр бол тарина. Бид хэд айгүй болно. гоё. Одоо чамээ. За, би болохоор зүгээр л ийм урт ийм дээл өмсөн, доороо кедтэй. Тийм ээ. Okay. Наадамдаа зориулаад авсан энэ жил шинэ авсан дээл байгаа. Өглөө гатаж өглөө ундаа. Гатаж өглөө ундаа авъя, яг зөв. За, бид гурав одоо замын нэг дэлгүүр орлоо. Тэгээд явж хотоос жоохон гараад тэгээд шууд явж гоё хуушуураа авч иднэ. Хуушуур гоё уу? Гоё. Хой. Бөөрөнхийн хуушуур идэх үү? Энгийн хуушуур идэх үү? Гурвалжаа. Энийг авчих уу би? Дажгүй харагдаад байгаа юм шүү. Гоё л шүү. Манай Red Burger-ийн толгоонд нь жоохон багтахгүй байх шүү. Амар том толгойтой нэг юм жижигхэн малгай өгöd ах юм. Өө, зохгүй. Оо, ми problem. Энэ авлаа шүү. Яг наадам шиг л харагдаад шүү. Яг наадмын студионд оролцох юм шиг. Чам арай шуламлаг. Чи надад дахиж өмсөн гэж бодож байна уу? Үгүй. Тийм, тэгвэл яах юм бэ? Надад өгчөө. Үй, надаа зөхөднө. Бэртэ. Зөхөд Тийм байна ээ. наа. Actually чамд хөөрхөн байна. Өстой хөөрхөн. Хоёр ямар ундаа авах вэ? Би бол энийг авна. Citrus. Жижиг савлгаатай нэг их маа. Газ нь гарахгүй амар. Газан гарахгүй амар. Тэр нөгөө энэ нас авна. Энэ жижиг юм. Аа, berry тэй шүү дээ. Яг нэг хүн уухад айгүй амар. Болцсон уу? Муу шүү. Гурлан нь бол хаваас шүү. Хаваск. Хаваасыг бас авчээ. Жорж энийг болоосоо те аягсын. Чи шантраагүй л байгаа юм уу? Жорж яг энд юу хайгаад байгааг чи яг өөрийнх нь төрсөн өдөртөөгөө адилхан төрсөн өдөртөө тоглоом хайгаад байгаа. Оо, энэ чинийх шүү Чи ингэснээс лабуба аваа. дээ. Аа, энэ минийх шүү. Үу, яг миний төрсөн өдөр. Тэгэнгүүтээ энэ хүн өөрөө ийм юм байж ээж хамгийн анх хүмүүс ягаад лабуба аваад байгаа юм гэж хэлсэн. Энэ чинийх нөгөө 5 сарын 31. 5 сарын 31 надад. Энэ айгу балаа тоглоом. Та нар бити донтоорой. Жорж донтоод байгаа. Гэтэ хөөрхөн маас харагдаж байгаас шаал өөр манай Би бүр найз. ингээ насаараа яг өөрийнхөө төрсөн өдөртөө хайж байгаа байхгүй юу? Бара. Би яг мэдрээд байна. Энд бол Бара. байгаа. Йоо, За анда. болоос мэдхүү. Чи наа тоглоомноос одоо өөд. Ийм тоглоомтой таарах болгонд бид гурав Бид юм авчлаа. Тийм, бид гурав хамт дэлгүүр орох болгонд баг ийм тоглоом 7 8 удаа таарсан баг тий. Гэтэ яг хоёулынх нь төрсөн өдөртөө тоглоомыг олж өгсөн өөр юм. За, бид хэд өөх идэх юмнуудаа авчлаа. Бас бус жоохон тоглоом авлаа. Жорж усан буу авсан. Бөмбөгийн чи Уул нь сая бид гурвын бөмбөг авсан чинь бид гурвын бөмбөгийг QR кодгүй аваагүй. Биш үү лээ? Бар кодгүй. Тий, зарсангүй. За, ингээ сайхан наадмалнаа. Яг наадмын өнгө төрхтэй бас тэ гурууллалаг. Нэг айлын гурван өгч чиг л явж штэ. Ингээ гуруулаа яг хар дээл мэлтэй. хэн томны? Би том. Тийм, бүр ам амар цангаад, энэ хараа, миний хоёр энэ уруулын хажуу талаар цагаан юм болоод байдаг нэ, ам цангахаар. Тэгээч. Why bets? Аа. Бидэнд юу хэрэгтэй гэж? Why bets? За, эсэний бэрээр. Йоо, шатчихлаа. За, одоо гоё юутай газар олох хэрэгтэй байна. Хуушуртай газар. Би наадах чи ууныг задлуулж ирсэн. Күнээс задлчлаа. Хөөе, энэс дахиад баян. Ганцхан байгаа шүү. Зүгээр авчил та дахиад. За, тэгээ. Би За ер нь хамгийн зөөлөн ааштай байна. Маш хөөрхөн ааштай. Манай хоёр л ер нь айгүй их хоорондоо хэрэглэдэг. Юу нүү? Уучлаарай, нөгөө нэг Чих ухтаа. Гурав сонсчлоо. Энэ нөгөө нэг хамгийн уучлаарай, яг үнэндээ бол ярцгандаг хүн энэ ихгүй юу? Чи нэг амнаас үуч шижиглэхгүй сте. Дахиад аваад очно гээ. За, тэгээ. За, замаараа нэг дэлгүүр ороод Би энэ чи амар энэ авчи. Яг нэг хүний савлгаатай. Улааны нөхч. Тэр нэг дэлгүүр шүү дээ. Тэр лөө орчих. А, тэгээ тийш орсон. Хүнсний дэлгүүр. Тэгээ. Чи яг нэг хүний Энэ савлгаатай. задарсан байх чи чи ус. Дамжуулах Наа чи минийх шүү. Зориулт. Шинээр асах байхгүй. А, бид хоёроос асуулт асууя. Гоё юм бодлоо. Энэ ундаа биш үү? Хэдэн төгрөг вэ? Таачих. Хэр сайн айлын ихнэр, хэр сайн 2500, 3000. Энэ нь хамгийн жижиг савлгаа юм шүү. 330 мл гинэ би. 330 мл. Энэний дээдлэх нь хэдэн мл гэдэг лээ? 500. 500. Аа. За, хэд гэж бодож байна та? 1500, Үгүй. 2000, Үгүй. 2500. 1600. Үгүй. Гэ нэг тэр хавцаа байлгүй дээ. Би би өөр хартай. Чи их юм уу, бага юм уу гэд ингээд дээш нь доош нь гэдэлтэй. Баг, баг. Тэгээ багтаал 1600-аас бага юм уу? Баг. 1600-аас бага юм. Баг. 1200. Баг. 1000 юм уу? Үгүй. 1100. 1100. Манай чамын найз ер нь амар сайн жолооч. Хаяал нэг намайг суухаас өмнө намайг чирээ хөдөлчөөд идэг. Карт уншихгүй гинэ, задгаа мөнгө байна уу? Жор, задгаа мөнгө байна уу? 1100 үстэй. Тий. Надад бага, надад бага. Үрх юм чи. Авцаа. Тэгтээ ингээд жигсээс ганцыг л авч байгаа. Ганцыг л авна штэ. Би яг олон яг юм 1100 тай л байгаа юм чи яах юм. Энэ жинхэнэ нэр нь юу юм бэ? Гişүн. Байж орчин чинийх. За. Арцсан. За, энийг чинь би арчаад өгье. Варен хийх гээд байгаа л идэх гээд байгаа л яах гээд Идэх гээд байгаа. Энэ хараа, Нэр ингэсэн байгаль юм хийж бидэнд хэрхээ өгч, энэ чи иддэг байхгүй угаасаа. Энэ бүр зардын штэ нэ, за. Захын урд мурд. За, би самар ихч шүү. Муухай нуу. Үгүй, амар эсэглэн байна. Маш Нэ, дажгүй байна, дажгүй байна. Ямар вэ? Эсвэл гоё байна. Би эсвэл юм дуртай. Байгалийн хишиг нь хараа. Бид гурав замдаа зогсоод ингээд Одоо бизнес. агаар амьсгалаа. Одоо бизнес ерөөсөө бүгдийн түүгээд Жорж түүгээд бизнес эхлүүлнэ. Би амтлагааг нь. Йоо, миний энэ хавцсан хацар бүр шүдтэй ахуулахтаа манайхан битээ ахуулсан тэр рүүгээ битээ хоол оруулаа. Яг энэ айгуу гоё амттай байхгүй юу? Тан шүдэн даахгүй. Бид нэр арцсан. Аягсан. Нөт селфи арцсан. Минийх арай жоохон ногоондоо байна. Гэтэ арай л шүү мэнэ. Энд 10-аас Чинийхийг үзье. хэдэн оноо хүчээ. Хуушуур авахын оронд зүгээр газраас юм идээл. Манай хоёр аль хэдийн орцсон. Хэдэн уушрах. Хуушуура бүрэн хуушуур байгаа юу? Нийсэн салат аваад Хоёр хэдэн хуушуур идэх? 5. Чи юу? Ер нь Нийлээд үү? А, болохгүй мө. За, 3. 3 3 9-ийг авчих уу? Нэг хүн 3. За, тэгээд. За. Тэгээ 3 сүйтэй цай, 9 уушуур. Тийм, 3 сүтэй цай, 9 хуушуур. Нэг томоо аваад. нэг нийслэл цанаар 9 уушуур, 3 сүтэй цай болоо юу. Аха. Тэгээд. За. За. Юу? 7 болоо. Наал байгаа нэг ийм байшныхаа ордоор. 2 сая сүйтэй цавсан уу? Энэ гоё ясар байна, те? Тийм байна. Хинч байхгүй, ингээ сандал мандлаа бүр ингээд. Манай эксийн квэм цэвэрч ингээл арчаал юмнуудаа. Би ч гэсэн дутахгүй. Үн жоох нарг байгаад хаа энд ярьчих дөө. За, бид гурвын хуушур маань бэлэн болчихлоо. Тийм, луум маань үз. Гэхдээ Аяксийн маань салат хийж ирсэн. Гэрээсээ. Жорж маань сүйтэй цайгаа уугаад одоо. Яа, идцгээе. За, иди. Аим гой халуушур. Би жар. Хүний 3. Би жар. Жор, жор, жор. Би жар. Хуушур биш үү? Зүгээр идэхгүй. Гуруулаа яг ээж тус тусынхаа ээж рүү залгаад, тэгээд шууд салгана. Хамт зэрэг салгаад. Тэгээд ээж нь хамгийн түрүүнд буцаа залгасан хүний хүүхд эхлээд хуушураа идэнэ. Тэгээд ээж нь залахгүй бол хуушураа идэхгүй, нөгөөтгөө хараад байж гинэ гэсэн үг. Йоо, миний энэ талын хацар бүр. Ээж. Зөв. Аваарай. Урай. Үе. Ой. Үе. Ой. Аа, за. Оо, манай ээж авцсан. Манай ээж авчлаа. Салах байсан шүү дээ. Манай ээж хамгийн ихэн залгасан. Байна уу, ээж? Миний ачаар би хуушур идэхэр болчлоо. Баярлалаа, ээж. Тий, та ер нь бол хамгийн сүүлд хоцроод би одоо хуушур идэхэрг болчлоо. За. Би ээжтэйгээ бараг 1 минут 11 секунд ярьж байна. За, ээж, баярлалаа. Дараа надаа 3 хуушур аваад өгчихгүй заяа. Та 3 хуушур нэгэнд орсон шүү, за. За, энэ хоёрын хуушураа идэхийг харлаа. За, хайртай шүү. За, би нэгт орлоо, Аякси хоёрт орлоо, Жорж гуравт орлоо. Гоё яана. Гоё Манай яана. ээж залхна гэж өстэй бац. Махан амар их үү? Наадам сайхан биш үү? Сайхан наадмалж гинөө та. Чи яах ч намайг дуудсан юм. Гэтэ нэр идүүлэхгүй юм надад. Юусэн тавилттай менежүүд байгаа юм уу? Тэгэл гуруулангийнх нь ээж гуруулаад яг Залглаа штэ. Залглаа. Йоо, ногоон сонгон монгоо харагдаад олж штэ. Аяксины хийсэн луунтаас болоод айгуу гоё. Юусэн чи Гоё юм уу, те? салат. Гоё юм уу? Амар гоё юм уу? За. Йоо, яаж ч эндээс гоё нар мар тусаад Йоо, бүр яг наадам, те. Яг наадам. Ой. Усан мон дотор ундаа хийгээд амрууга цацна гэж байдаг уу? Байдаг уу? Мэдгүй. Хийгээд үзлээ шүү. Өөрийнхөө амруулах будаарай. Харин тий. Энэ Red Burger ийм усан буун дотор ундаа хийгээд уух гадаа Будаж тоглоно гинэ. асарх үед энэ Би над зураг аваад нуугаа. Ойроос юм уу? Йоо, яа, заваад байгаа юм бэ? За, ингээд дуусгах юм. Балан юм бодож Болд юм бэ? Үгүй, за, тэгээд болж исэн За, гэсэн за, юм за. юм чийл баярлна. Би уг нь аминдаа ингээд нэг юм насанд хүрсэн эрэгтэй найзтайгаа сууж Яг хоёуланг нь хуушур иж яхад уйдаад байгаа юм билгүй дээ. Хүүхэд асарч байгаа юм шиг. Аа, өгөхгүй байгаа юм дээ та. На Би юу их юу? Хөөе, нөгөө нэг хоолоо уншаад байдаг гай мөн үү, яаж яриад байна? Би юу их? Хайртай шүү, за. Хайртай шүү. За. Хайртай шүү. За. Хайртай шүү. За. Хайртай шүү. За, одоо идэнэ, за. Унтраа. Гүү, зүгээр идэ. Зүгээр идэ. Юу ч наадмаар яаж идэв. Зүгээр бид хоёр ямартай ч эхний хоёр хуушураа идчихлээ. Хөрлөө идэд. Гүк. Болсон шүү. Та хоёр гэсэн. Одоо гуйсан ч идэхгүй. Зүгээр маань. За. Салаттай нэг аясын салат аягүй байна. Нэр гоё юм, тийм. Луунгийн салаттай. Би чамрууд нэг ирээд явуулсан шүү дээ, чи сонин уу? Ямар? Луунгийн салаттай. Тэрийг би санаж байгаа байхгүй юу? Тэгээ хийгээд аваад ирж байгаа байхгүй юу? Тэгээ энэ хуушурны мах амар их байна. Би тэг хойд авч болно. Чи ингээ харал та. Харин сая харуус. Хөсөж идэж байгаа болохоор гоё юмтай наа. Харин тийм. Угаасаа жилдээ нэг л удаа ийм дугуй уушуур иддэг шүү дээ. Бид гурав дуулан бүр асар том ширээ байгаа байхгүй юу? Тэг гуруулаа нөгөө камеранд орохын тулд гуруулаа ингэ шагалтаж суух. Болонд нь. Болонд. Ээжтэй баярлаа. Бид гурав идэж байгаа гоё хоолоо харуулъя. Амар идэж гинөө. Жорж маань хөөрхий. Хөөх. Юу даа хөөрөгдөд. Сая бүр өөдсөндөө тэр усны буун дотор ундаа хийж уулаа. А икси маань хөөрхнөө барьж дийлэхгүй. Дэмж хатаад сайхан надаараа. Аа. Миний малгайны үнийг та. Миний малгайны 17900. Үгүй. 15900. Үгүй. 16000. Үгүй. Дээшээ доошоо гэж хэлээч. Доош. 15600. Үгүй. Би энэ малгайг 14,000-аар авсан. Бүжирмээр санагчлаа. Та бүхэн маань сайхан надарай. Энэ vlog айгүй урьдчилж орох байхаа. Бид гурван дээл айгу гоё яваа сте. Тийм, бид гурвын Яа, дээл айгүй гоё бастай. Яг адилхан гурван хар дээлтэй. Өмнө жилийн наадмаар гуруулаа наадвал чадаагүй тий. Чадаагүй. Айксын 3 уушур идлээ, Жорж 3 уушур идлээ. Би 1.5 уушур идлээ. Тийм ээ. Би нэг 3 уушур хийж авчирсан. А тийш дээ нэрээ. Идэхгүй яг уу. Идэл та. Итгэцээ байна уу та? За. За, энэ миний гэрээсээ урьдчилан бэлдэж авчирсан 3 ширхэг хуушур байгаа. За, энэ 3 хуушурны хоёр нь махтай, нэг нь төмөстэй. Төмөстэйг нь авсан хүн азтай гэсэн. За, сонгохдоо яаж ямар байрлалаар яаж сонгох юм? Аа, та хоёр л сонгоч, би тэг үлдсэнийг авчир. Тэгэхгүй бол би яг алинд нь аль нагааг нь мэдээд. Ойлаа хайчлуудаа удаад ялсан төрүүлээ сонгоо. Би төрүүлээ сонгох юм. Тийм. Чамаа хөндлөж шít бит хоёр. Хоёр найз чи. Төмөстэйг нь авсан хүн шагналтай. За. Айксын сонгор. Надаа яг төмөстэй нь таарчих. За, гуруулаа нэ. Зэрэг хатцгаах уу да. За. За, азлаа шүү. Мөн хатаа. Аа, чи яг төмөстэй. Сая нөгөө нэг ээж нь жоохон хоцроо залгасан чи тэрэндээ жоохон Одоо намайг ахаа гэж дуудаа юу та хоёр. Шагнал нь юу чинь те, би шагналаа бодоагүй л те. Шагнал байхгүй, зүгээр дараа наадам мөртөл азтай л гэдэг юу юм шүү. Яндаа бэлгэлэгч. Аа, тийм. Юу вэ? За. Тэгтээ а яраа. Happy наадам. Happy наадам. Аа. Йоо, би бүр яг наадам чи анин шиг л харагдчих штэ. Төмөстөн уншиж тоосон шүү би. Хаяа итгэд гоё Дараа идэж. чи наадам мөртөл азтай. Азтай. Ийм камераар бид 3 сая зураг дарууллаа. Гоё юм байна. Айксины камера. Бид гурав ийм том ширээн дээр энэ буланд нь нулиг идлээ. Яа, энэ салаад малаад айгу гоё та. Галзуу галзуу. Буудаа харуулчих. Тийш нэг буудаа харуулчих. Ундаатай усан буу. Одоо би чи ямар буудаа харуулчих. Йоо. Айраг уух гэж байна. Ууж исэн ундааныхаа айганд айраг хийлгэж байна. Айкси. Болгоны сайхны айраг. Угаасаа би айраг гэхээр өөр аймаг мэдгүй. Дахиад аа за. За, би ардаа суусаар л байна. Аяксын маяксын нэг ирээг байх үед л урд суудаг. Тэрнээс биш би ерөөсөө урд суудаг. Наа дандаа ард суулгадаг. Йоо, миний ус бүр арай л сэгсэж. Гадаа бүр аим сэлхтэй нь юу вэ? Сая сонсогдсон болов сонсогдоогүй л. Энэ би чихмэхээ цоолоогүй шүү. Зүгээр ингээд шууд тогтоочдөг юм шүү. Бид гурав сая айраг авлаа. За, одоо ээж мэж рүү залахгүй шууд унаас тий. Тий. Тий? Тийм ээ. Хийлдэ. Cheers-гүй. За, cheers. За, cheers. За, наадмаар бол угаасаа айраг байх нь Оо, амар гоё үнэрт. заавал хэрэгтэй. Булганы айраг гэсэн шүү дээ. Хүүе, энэ хойноогоо айрагнаас Нэс ямар гоё. Зэрхэрвэ. Энэ гэхдээ нэр амар гоё. Гоё айраг байна. Шинэ айраг байна тий. Ёстой гоё. Би айраг ууч чаддгүй юм. Гэж бүр Чаддаггүй. амар өвддөг. Аа. Би айрагнд дургүй. Гэтэ бид гурав гэр гэртээ нэг нэг том том савтай айрагнууд бас авсан. Тэгээд энэ хоёр маань бас уух гэж жижиг аяганд бас. Биш ээ, жижиг юу лээ? Саванд. Тийм, жижиг ундааны ууж исэн савандаа хийчлээ. Гэтэ энэний өнгө нь бол үнэхээр гоё өнгөтэй. Маш цэвэрхэн гоё. Амтан ч. Амар гашуураагүй. Энэ бүр амар гоё. Яг та хоёрт тохирсон яг хэмжээтэйгээр авсан юм шүү. 330 Яг машинд юу, хэдэн миллиграмм лээ? 330 мл. Аа, яг л Яг машинд та хоёрын өнөөдрийн хэрэгцээ болчихж юм шүү. Гурав одоо чигнээл. хот орох гэж байна. Жаахан хотоос гарсан. Тэгээ одоо хот ороод нэг ганц ганц зайрмаг эсвэл авч идээд тэгээд шууд гэр гэртээ харьлаа. Ирж байгаа юм биш үү? Ой штэ. Шүдний өвчнгөн сайхан заримгаар дарахыг оролтон да тий. Йоо, тэгтээ миний хацар бүр арай л хавдаад байна те. Араа ахуулах чи ерөөсө тоглоом биш юм биш үү? Наадам сайхан байна. Даанч миний хацар улам ингээ хавдаад том болоод байна. Би бол амар туралцсан байгаа шүү. Малгай Манайхан. хөөрхөн зогсож байгаа коммент дээр бичээрэй. Ай, малгай талагчээвэл лайк. Айксинийг би утсан дээрээ ингэж хадгалдаг. Яг байгаа зү манайхан. Коммент бичээрэй. Би уг нь ерөөсөө тийм муу хааштай хүн энэ төр биш шүү дээ. Хамгийн гяс явуулчих. Бид гурийн хамгийн муухай ааштай хин бэ? Заагаарай. Аа, Иксэн. Үгүй. Би Жоржиг. Йоо, за. Жорж амар ааштай шүү. Октоодаа. Гэтэ ер нь Жорж ингээд нэг юм хөгжилтэй ч гэсэн айгүй ааш муутай штэ. Тийм. Би зүгээр л чимээгүй байж идэг. Тэгэнгүүт намайг ууралцсан гэж бодчихдог. Би айгүй зөөл. Жорж яг мэтгэлзээний тэмцээнд оруулалт таарна. Хамгийн цэвэр чинь хин бэ? Тий, тий. Тийм. Айсэ. Энэ тодорхой. Хамгийн хүмүүжлтэй. Оо. Хамгийн хүмүүжлтэй. Йоо, ямар муухай юм бэ? Хаса хаса. Нэ хоёулахнаа нэг зураг авах болсон. Тэр нь айгүй хөөрхөн зураг. Чи аа бид хоёр. Энийг одоо хэн нь авах юм? Оо. Хэн нь авах вэ? Чи аваа. Аа за, баярлалаа. Би нэг дахиад хөглөөд авчиж чадсан шүү дээ. Энэ дээр бүр сансруу айгүй хөөрхөн гарцсан. Яг гэрлээ үзчихье те гэж байгаа л. За энэ болохоор бид гурвын зураг байна. Би нэг амар бор. Би ер нь амар борлцжээ. Тэгээ бид хоёртой барьцаад байгаа юм уу? Бид хоёр булагтай. Ардаа суугаал байгаа. Энэ араа би тэд өнөөдөр тэгэл өстө бүхэл whole package л ер нь ярьслаа шүү дээ. Хотоос жоохон гараад гоё үхэр мөхөр үзсэн. Тэ үхэр үзсэн. Өвс сулгааж идэ. Энэ жилийн наадам сайхан дурсамжтай байлаа. За бид гурав хуушураа шингээгээд зайрмаг авч идэж байна. Чиний энэ чи юу вэ? Аа, кофетэй, salted caramelтэй. Тэгэл бид гурав ч ингээл юмаа хувааж идээл. Тэ сурсан мэдснэ. Амар гоё юм биш. Харин кофе гоё юм байна. Буцаад орно гэж байх уу? Чи минийхийг иччихээ. Хойл зэлчээ. Тэгээ. За. За бид гурав одоо ингээд гэр гэртээ харьцгаана. Гэрийн зүг гидэн гот. Гэрийн зүг гидэн годон. За тэгээ бичлэгээ үзсэн бүгдэнд нь баярлалаа. Баяртай сайхан наадаарай. Баяртай.